За өнөөдөр та бүхэнд баталгаажуулалт тохирлын үнэлгээний чиглэлээр одоо мэдээлэл өгье. За Монгол улсад тохирлын үнэлгээ баталгаажуулалтын үйл ажиллагааг стандартшил техникийн зохицуул тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хуулийн хүрээнд хэрэгжүүлж байна. За тус хууль нь 2018 онд батлагдсан одоо хэрэгжээд 3 жил болж байна. За энэ хуулийн гол зорилго бол олон улсын жишгийн дагуу Монгол улс баталгаажуулалтын тогтолцоо бүрдүүлэхэд одоо гол зорилго нь оршиж байна. За энэ хуулийн 13-2-т тохирлын үнэлгээнд хүн малын эрүүл мэнд, хүрээлэн байгаа орчин, улс орны аюулгүй байдал, хохирол учруулж болзошгүй бүтээгдэхүүнийг тохирлын баталгаанд заавал хамруулахаар хуульчилж өгсөн байгаа. Тохирлын үнэлгээ гэж юу хэлэх вэ? Бүтээгдэхүүн үйлчлэгээнд холбогдох стандарт, техникийн зохицуул, норматив баримтчгийн шаардлагыг хангаж байгааг нотолж бичгээр гаргах үйл ажиллагааг хэрэгжүүлдэг. За тохирлын үнэлгээг хэрэгжүүлэхдээ баталгаажуулалтын байгууллага нь одоо стандарт, техникийн зохицуул, олон улс бүс нутгийн стандарт, гадаад орны стандартыг удирдлага болгож хэрэгжүүлдэг байгаа. За мөн хуулийн 13-4-т одоо Монгол улсын хэмжээнд тохирлын баталгаанд заавал хамрагдах бүтээгдэхүүн үйлчилгээ жагсаалт болон тохирлын баталгаатай бүтээгдэхүүн үйлчилгээ Монгол улсын зах зээлд нийлүүлэх, улсын хилээр нэвтрүүлэх журмыг баталж өгсөн байгаа. За энэ тохирлын баталгаанд хамрагдах бүтээгдэхүүн үйлчилгээнд ямар бүтээгдэхүүн үйлчилгээ орсон бэ гэвэл одоо 50 бүлгийн 344 төрлийн одоо 644 зүйлийн одоо бүтээгдэхүүн, 16 төрлийн үйлчилгээ, 11 төрлийн техникийн үйл ажиллагааг хэрэгжүүлэхээр зааж өгсөн байгаа. За энэ тохирлын баталгаанд заавал хамрагдах бүтээгдэхүүн үйлчилгээг одоо сонгож тогтоохдоо за олон улс бүс нутгад одоо хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалах хүрээнд ямар бүтээгдэхүүн заавал баталгаатай зах зээлд нийлүүлэгдгийг, за мөн дэлхийн гайлын байгууллагаас гаргасан бараг кодлох, тодорхойлох уялдуулсан системтэй уялдуулж одоо энийг боловсруулсан байгаа. За энэ жагсаалтанд хүнсний төрлийн бүтээгдэхүүн, за хөнгөн үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүн, ахуй хэрэглээ гоо сайхны салбарын бүтээгдэхүүн, зам барилга, дэд бүтцийн салбарын бүтээгдэхүүн гэдэг одоо салбарын бүтээгдэхүүний баталгаатай зах зээлд нийлүүлэхээр л журмалж өгсөн байгаа. За тухайлбал хүнсний салбарын бүтээгдэхүүнээс одоо хүн болгоны өдөр тутмын хэрэгцээнд хэрэгэлдэг одоо төрөл бүрийн мах, нөөшилсөн махан бүтээгдэхүүн, хям, сүү зэрэг бүтээгдэхүүн заавал тохирлын баталгаатай байж ич одоо зах зээл дээр зарагдахаар зааж өгсөн байна. За мөн хөнгөн үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүнээс төрөл бүрийн арьс шир, ноос ноодорн бүтээгдэхүүнүүд тохирлын баталгаатайгаар байж зах зээлд нийлүүлнэ. За Монгол улсын сүүлийн үед гадаад харилцаа хөрвжиж хөнгөн үйлдвэрийн салбарын одоо бүтээгдэхүүнүүд гадагшаа бол нэлээд экспортлогдож байна. Энэ үйл ажиллагаа бас баталгаажлалтаар хангагдаж зах зээлд гарвал Монгол улсын нэр хүнд бас өснө. Нийт 50 бүлгийн бүтээгдэхүүний өнөөдөр нэг 344 нэр төрлийн бүтээгдэхүүний тохирлын баталгаанд хамруулчаад байна. Энэ нь нийт баталгаажуулалтанд хамрагдах бүтээгдэхүүний нэг 54 орчим хувийн тохирлын баталгаатайгаар одоо хангагдаж байна. За тохирлын баталгаанд заавал хамруулах үйлчлэгээ гэвэл одоо өсчин, гоо сайхан, нийтийн хоол, амралтын газар, жуулчны бааз, хүүхдийн туслан гэдэг яг хүний хэрэгцээ, аюулгүй байдлыг хангах шаардлагатай үйлчлэгээнүүд заавал баталгаажуулалтанд хамруулахаар журмалж өгсөн байгаа. За өнөөдрийн цар тахал ковидын үед бол одоо үйлдвэр эрхлэгч аж ахуй нэгж байгууллагад нь стандартын шаардлага хангасан үйлчлэгээр иргэдэд үйлчлэх мөн иргэд стандартын шаардлага хангасан баталгаатай үйлчлэгийг авах шаардлагыг л бас тавьж явах хэрэгтэй байгаа. За ингэж бид бүхэн одоо тал талаас энэ баталгаатай бүтээгдэхүүнийг шаардсанаар өөрсдөө эрүүл мэндийг цаашлаад үндэсний аюулгүй байдал, за улс орны нийгмийн эдийн засаг нөлөөлөх асуудлаа шийдвэрлэх юм боломжтой байгаа. За Монгол улс нь олон улсын жишгийн дагуу баталгаажуулалтын тогтолцоог бас өргөжүүлэх одоо салбарын баталгаажуулалтын байгууллагуудыг бий болгох асуудлыг хуульчилж өгсөн байгаа. За өнөөдрийн одоо байдлаар бол Монгол улсад итгэмжлэгдсэн 7 баталгаажуулалтын байгууллага. За үүний хүнсний бүтээгдэхүүний баталгаажуулалтыг бол стандарт хэмжээ зүйн газар хэрэгжүүлж байна. За барилгын салбарын бүтээгдэхүүний баталгаажуулалтыг барилга архитектур корпорац, барилгын хөгжлийн төв, барилгын хөгжлийн үндэсний төв хэрэгжүүлж байна. За хөнгөн үйлдвэрийн салбартаар л одоо ноос ноодорын холбоо баталгаажуулалтыг хэрэгжүүлж байна. За харилцаа холбооны салбартаар харилцаа холбооны зохицуулах хороонд баталгаажуулалтыг хийж байна. За үйлчлэгээний баталгаажуулалтыг Автовын үндэсний төв гэдэг байгууллага мөн байна. За эдгээр байгууллагууд одоо баталгаажуулалтын үйл ажиллагааг хэрэгжүүлж за баталгаатай бүтээгдэхүүнийг зах зээл дээр гаргахын төлөө одоо үйл ажиллагааг чиглүүлэн ажиллаж байна. За баталгаажуулалтыг хэрэгжүүлэхдээ одоо баталгаажуулалтын мэрэгсэн шинжээч гэж стандартчлал техникийн зохицуулалтын асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллагаас эрх авч энэ ажлыг хэрэгжүүлдэг байгаа. За Монгол улсын цаашдын чиг хандлага салбарын баталгаажуулалтын байгууллагуудыг бий болгож чадахжуулж за баталгаатай бүтээгдэхүүнүүдийг одоо ард иргэдээ
одоо нийлүүлэх хангах ийм зорилготой ажиллаж байна. За мөн энэ хууль одоо засгийн газрын 291-р тогтоолын одоо 2-р хавсралдаар тохирлын баталгаанд заавал хамрагдсан баталгаатай бүтээгдэхүүн үйлчлэгийг зах зээлд нийлүүлэх улсын хилээр нэвтрүүлэх ийм журмыг баталж өгсөн байгаа. Энэ журмын гол зорилго нь аж ахуйн нэгж байгууллага иргэн хэрвээ ямар нэгэн үйл ажиллагаа явуулдаг бол та бүтээгдэхүүнээ заавал баталгаатай тохирлын үнэлгээнд хамруулсан байж одоо зах зээлд нийлүүлж гэдэг асуудлыг зохицуулж өгсөн байгаа. За мөн олон улсад Монгол улсын хэмжээнд одоо тохирлын үнэлгээнд хамрагдсан бүтээгдэхүүн үйлчилгээ маань зах зээл гадагшаа одоо олон улсад гарахт бол нэг стандарт, нэг сорилт гэдэг зарчмын дор Монгол улсаас олгосон тохирлын гэрчлэгээ бол одоо гадаад улс оронд хүчин төгөлдөр хэрэгжиж байна. Монгол улс олон улсын итгэмжлийн форумд 2016 онд нэгдсэн. За энэ олон улсын итгэмжлийн форумд нэгдсэний одоо үр шимэн гэвэл Монгол улсын баталгаажтын байгууллагаас олгосон тохирлын гэрчлэгээ одоо бусад улс орнуудад хүлээн зөвшөөрөгдөнө гэсэн үг. За тухайлбал одоо харилцаа холбоонд хэрэгэлдэг одоо хэрэгслүүд тэг тохирлын баталгаанд хамруулахгүй болохоор ямар сөрөг үр дагавар гарах вэ гэвэл нэгдүгээр хүний эрүүл мэндэд гэвэл сонсгол муудах, зүрх муудах, за одоо дотоод үйл ажиллагаа алдагдах одоо сөрөг нөлөө байдаг учраас одоо хөндлөнгийн баталгаажуулалтын байгууллага бол одоо тухайн бүтээгдэхүүн үйлчилгээний стандартын шаардлага хангаж цаашлаад хүний эрүүл мэндэд одоо эерэг нөлөөтэй маа гэдгийг нотолж энэ тохирлын гэрчлэгээ буюу баталгаажуулалтыг хийж өгдөг байгаа. Монгол улсын хэмжээнд тохирлын үнэлгээ буюу баталгаажуулалт хийх байгууллагаас өөрөө чадвартай байдаг. За энэ чадварынхын үйл ажиллагааг олон улсын ISO 17065 гэдэг стандартын дагуу үнэж итгэмжил олгодог байгаа. Тэгэхээр Монгол улсад одоо тохирлын гэрчлэгээ олгодог байгууллагууд бүгд 17065 стандартаар итгэмжлэгдэж одоо эрхээ авсан ийм байгууллагууд байна. За мөн энэ стандарт техникийн зохицуул тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хуулийн бас нэг гол одоо зорилго нь л салбарын баталгаажуулалтын байгууллагууд мэрэгсэн байгууллагуудыг бий болгож за салбарын сайд нар одоо баталдах ийм одоо асуудлыг шийдэж өгсөн байна. Энэ 2018 онд Монгол улс аюулгүйн тэмдэгтээ болсон. За энэ аюулгүйн тэмдэг л техникийн зохицуулалтын шаардлагыг бүрэн хангасан одоо бүтээгдэхүүнд олгодог байгаа. За Монгол улсад одоогоор 5 техникийн зохицуулалт батлагдсан байна. За согтууруулах ундааны үйлдвэрлэл дээр биологийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл, сүүсүүн бүтээгдэхүүний үйлдвэрлэл, арь ширний үйлдвэрлэл, импортоор орж иж байгаа бүтээгдэхүүнд тогтоосон юм техникийн зохицуулалтууд нь мөрдөгдөж байна. За техникийн зохицуулалтын одоо гол онцлог бол тухайн байгууллага өөрийн үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнээ шат дамжлага бүрийг одоо бүрийн хяналтын тогтолцоо бүрдүүлсэн. За өнөөдрийн цар тахлын үед бол одоо хүн бүр хөл хорионд тусгаарлалтанд байсан агаар салхинд одоо гарахтаа бол таны үйлдвэрлэж байгаа амралтын газар, хоолны газар нь тохирлын баталгаатай юу, стандартын шаардлага хангаж уу гэдгийг одоо мэдхийн тулд стандарт хэмнэл зүүн газрын захим хуудсанд цочилж одоо баталгаатай гэдэг мэдээллийг л авч болно. За бүтээгдэхүүн үйлчлэгээ баталгаажуулалтанд хамруулсаар ямар үр ашиг гарах вэ гэвэл нэгдүгээр одоо байгууллагуудын өрсөлдөх боломж нэгдэнэ. За байгууллага өөрийнхөө бүтээгдэхүүний баталгаатай гэдэгт итгэл төрж байна. За эдийн засгийн өсөлтөнд нөлөөлнө. За мөн цаашлаад одоо Монгол улс бол одоо брэнд бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлэх гадаад зах зээл дээр гарахад л одоо нөлөө үзүүлнэ. За мөн одоо олон улсын зах зээл бүтээгдэхүүнээ гаргахад одоо мөн одоо ач холбогдолтой бүтээгдэхүүн үйлчилгээг одоо тохирлын баталгаажуулалтанд хамруулснаар таны бүтээгдэхүүн бол стандартын шаардлага хангаснаа гэдэг нэгдүгээр илтгэн. За нөгөө талаас таны бүтээгдэхүүн хэрэглэгч итгэл төгс одоо худалдан авах ийм боломжийг бүрдүүлдэг байгаа. За одоо Монгол улсын одоо гадаад зах зээл өргөжж гаднаас дэвшилтэд техник технологиг нэвтрүүлж байна. За мөн дээр нөгөө хэрэгчийн хэрэгцээ шаардлага хандлага өөрчлөгдөж байгаа үед та бүтээгдэхүүнээ одоо хөгжүүл баталгаажуулалтанд хамруулах шаардлагатай байна. За үйлдвэрлэгч та
таны үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүн үйлчилгээний стандарт нь одоо байгаа эсхийг эхлээд судлах ёстой. За таны бүтээгдэхүүнд одоо стандарт байхгүй тохиолдолд та олон улс бүс нутаг үндэсний стандартын шаардлагад нийцсэн байгууллагын стандартыг боловсруулж стандартлын асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллагаар бүртгүүлж хэрэглэх боломжтой.